Тодруулах ярилцлага үзэгч та бүхэндээ газар дээрээс нь хүрж байна. Тэгэхээр манай өдрийн дугаарт цагдаагийн газрын хөшөөч одоо хоёр оролцоод байна. Ингээд танд энэ өдрийн мэдээ хүргэе. За баярлалаа. Та бүхэн сэний өдрийн мэдээ хүргэе. Баяр наадмыг ухтаад маргааш буюу одоо 7 сарын 1-ний өдөр автомашины дрифтинг тэмцээнийг бас маргааш зохион байгуулах гэж байна. Тэгэхээр яг үүнтэй холбогдуулаад бас нийтийн хэв журмыг хэрхэн яаж цахин одоо хамгаалах гэж байна. За Дархан уулын цагдаагийн газраас автомашины мэрэгжлийн холбоотой хамтран 7 сарын 1-ний өдөр буюу маргааш Дархан уулын автомашины дрифтинг тэмцээ зохион байгуулж байна. Энэ онцлог тал нь бол Дархан уулын анх удаа зохиогдсоор их онцлогтой. Тэгээ энэс ард иргэдийнхээ аюулгүй байдлыг хангаж нийтийн хэв журмыг хөлөх үйл ажиллагааг бүгд зохион байгуулж зураг зурглалыг одоогийн байдлаар гаргаж байна. Тэгээ иргэдийг энэ автомашин тэмцээний хэрэгслийн тэмцээний уралдааны үүдтэй аюулгүй байдлаа хангаж энэ Дархан уулынхаа ногоон байгууламжийг уцаас гинтээхгүйгээр өөртөө аюулгүй байдлыг хангаж үүдсэж оролцороо гэж уриалж байна. Одоо яг бас нөгөө ерөөхдөө туршилтыг хийх гэж ажиллаж байгаа тийм үү? Тэр автомашины. Тий, одоогийн байдлаар маргааш тэмцээн болох зураглалыг гаргаад тэмцээний одоо нөгөө аюулгүй байдлыг бодож бид нар туршилт хийж ихний замыг явуулж үзэх гээд байж байна. Тэгэхээр маргааш бас 14-өөс 18 цагийн хооронд бас тодорхой хэмжээгээр яг энэ хэсгийг одоо зам урлалтантай холбоотойгоор замыг бол ерөөхдөө хаах гэж байгаа шүү дээ. Тэгэхээр яг аль аль замыг урсгалыг одоо хаах юм бол Одоо энэ тэмцээн болж байгаа холбоотуудад бид нэ аюулгүй тойрог дээр тэмцээн уралдаа явуулж өнгөрнө. Тэмцээн уралдаа явуулахдаа алтны уулзраас тойрог хүртэл тойрогийн уулзраас нарын уулзруудыг ханаа. Одоо тэмцээн зурагт нь одоо ийг дараагийн тойргийн энэ морь уцгийн урдаас эхлээд аюулгүй тойргийг бүтэнд хагас тойрж ирээд буцаж иргээд бүтэн тойроод энэ аюулгүй ажиллагаа энэ дээр ирээд дуусах юм байна. Энэ зурагт төлгөө гаргаад бид нар ажиллаж байна. Иргэдтэй анхааруулж бас юу гэж хэлмээр байна? Энэ тэмцээн болох гэж байгаа тоолбогдуулаа. Магад тэмцээн болох гэж байгаа тоолбогдонд ард иргэдэд бүхэндээ цагдаагийн байгууллагаас аюулгүй байдлыг хамгаалж олсд буюу одоо ингээм хамгаалтын зоон татна. Үзэгч та бүхэн энэ дрифт машин тэмцээний эрсдэлтэй учраас цагдаагийн байгууллагын татсан ап факсын тавьсан шаардлагыг биелүүлж оролцохыг хүсэж байна. За баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр Баяр наадмын өхтө Дархан уулын аймгийн хэмжээнд анх удаа бас дрифтийн одоо тэмцээнийг маргааш зохион байгуулах гэж байна. Тэгэхээр энд бол нийтдээ Улаанбаатар хотоос мэрэгжлийн 24 тамирчин ирсэн байгаа. За мөн Дархан уулын аймгаас Эрдэнэ хотуудаас бас мэрэгжлийн тамирчид оролцох байгаа. Тэгэхээр нээлттэй арга хэмжээ маань 14 цагаас морин хур зогсолбрын энэ талбай дээр болно. Тэгэхээр иргэд та бүхнийг бас хүрэлцээр сонирхорой гэж үрж байна.